Эгч нь догдолж баярлалгүй яах вэ? Хүүгээ ийм том амжилтад ер нь их зорилготой, бэлтгэлтэй олон жилийн өмнө бэлдэж зорилго тавьж ирсэн юм чинь тэгээ багштайгаа хамт хүслээ биелүүлж бас зорьсонтой хүрсэнд л их баярлж байна. Тэгэл хамтдах нь бас Монголынхаа ард түмэнд би их баярлж байна. Миний хүүгийн амжилтыг ёстой Монголын ард түмэн маань бүгд тэр хүлээн зөвшөөрч дэмжиж миний хүүгээр ёстой 2 3 өдөр амьсгалсан, одоо ч үргэлжлээл ийм сайхан байна. Монголын маань ард түмэн ч бас хүнээ бас хүндэлж чаддаг юм байна, үнэлж чаддаг юм байна гэдгийг би бол ёстой их сайн мэдсэн. Чихэн маань бас интернетээр хараад би энэндээ бас итгэхгүй, тэгээ өөрөө харж чадахгүй байгаа юм чинь нөгөө ер нь би хүүгийнхээ тэмцээнийг харж чаддаггүй маа, хүүгээ тэр их том хүнд төмөр өргөхээр өрөвдөөд тэгээд яана гэж бодохоор миний зүрх өвдөө, тэгээ би харж чаддаггүй. Тэгээ ач маань аав тэгж чинь одоо яг медаль авах гэж байна. Одоо энийг өргөчвөл медаль авах гэж байна гэж гүйгээл тэгээ эгчийн маань энэ охин надад өстой байн утсаар тийм байх ширэн тэр анзааны тэнд очиж чинь шүү гээл. Яг хөө сүүлд нь би тэгээд бичлэгийг өнгөрсөн он л их сайн бичлэгийг үздэг би.